Энэ хоёр улаан шугам биш үү? Энэ бол манай цэрэг оролцсон Зөвлөлт Монголын морьт механикжуулсан корпус гэдэг нь. Морьт цэрэг нь ихэнх нь Монгол морьт цэрэг. Энэ ч одоо Дорж, Дандар тэргүүтээ дөрвөн морьтын үз. Тэгээд хурандаа төрхүүгийн их бууны анги, Нянтай сүрэнгийн хоёрт танкийн одоо мото механикжуулсан анги, за цэргийн нисэх энэ төр гэдэг. Энэ дээр бол нэг хэсэг нь бол одоо энэ Сүхбаатар аймгаас одоо Молцог элснээс гэдэг маань Даргангийн нутгаас Долон нуурын чиглэлд цаашаага Жэхэр рүү энэ цохилт явж байгаа. А хоёр дахь нь бол замын үүдээс Ирлианыг дайраад, Ирэнийг дайраад Чуулд хаалга руу энэ хоёр том цохилж явсан. Энэ манай цэргийн явсан давшилт бол одоо нийт болж байгаа энэ Балдины операцийг баруун зүгээрээс нь хааж байгаа цохилт байхгүй. Ягаад гэвэл энд чинь Бээжин байгаа.